나한테 몇 번 생각해. 자. 데뷔는 쳐서 하루 지나. 하루 지나. 하루 지나. 자. 늙은어. 우리 선임 시친 게 되게 크다. 나머지는 저 학생 누구 시친 거 아니야? таарсан байгаа байтал нь зөвхөн амал хурсан байх жишээ нь амны л юм аа. За, одоо ч тийм. За, одоо биччихэ шаара. За, биччихэ. За, одоо өнөөдөр битээр нэг юм өгдөг чинь би төвшөд гэдэг юу хийх гэж хэлээгөө. Аа, чатсан нь яа. Хаал хий. Аа? Яа хийж үгүй штэ, яа хийж үгүй. Зүгээр чатсан нь хажин дээр хайч нэг ойлгомжтой штеп чадсан хайч гэж. Үгүй ээ. Яа. Массаж хийв юм бэ? Заалж гинэ. За мэд. За хажигдсан массаж юм. За хин хамгийн олон янзаар инех вэ? За. Наа чай амрах юм штеп. За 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 төшөө инээ ихнийхэн за. Өшөө надаас хэлчих жоо. Аа. За нэг. За. Миний. Ха ха ха. Чи намайг дуурайгаа би нэг. Тэгэл нэг л биш. А за би өөрөөр. За. Хүн тэгж инээдгүй хараа. Инээд чи. Ийе ингээд инээд. Төвш ямар ч юу юм байна. Мэдрэмжгүй юм байна. Инээж мэдэж энэ. За дахиад инээд. Ингээд инээдэг юм зүт. Хин. Хүмүүс. За дахиад хараа. Залтай усуд. Ингээд инээд. Ингээд одоо тэнд ингээд найз нөхд нь чадвалт нь ч юм уу эсвэл тэнд нэг хүн бүдрээд удаа ингээд холоос харсан юм нээлт. Нэр арай яг тэгж харагдчихэж чи. Үгүй үгийн хүмүүс чи холоос ингээд тэнд амьдралын инээдэг ярьж байгаа чи ингээд нэг хошин шог кино минь жүжиг шиг юм инээгээд ах юм. Амьдрал дээр ч гэсэн хүмүүс ингээд инээдэг үстэй холоос ингээд шоолол юм. За за тооч за 2. Тэ чи за холоос ингээд нууцаар хараад инээж байгаа юм юу гэх юм. Аа, тэ наад чи чиг. Шиш шиг юм шүү. Яг штэ чи тэн чи. Хи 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 хи. Наад чи чиг үзүүлэн төгөлтэй байна арай. Аа. Өнгө инээд чи үзүүлж олон хин яаж үзүүлэх вэ үстэ. Сүр жинкнээсээ инээхийг хэлээд байгаа юм. Харин жинкнээсээ инээхийг яриад байна. Чи тэгээ өөрө тоглоомынхаа дүрмийг яг тодорхой болгоо л доо. Би болохоор ингээ үзүүлэх гэж ойлгоод байдаг. А чи болохоор ингээ жинкнээсээ хин олон янзар инээх үү гэж тоглох гээд идэв. Тэгээ жинкнээсээ хин олон янзар. За тийм чадна. За за одоо эхлэе за. За тийм. За ч юм уу эхлэе. За чиний инээд байна тий. За. Өө чи тэгээд намайг дандаа дөөрөө чи. Би инээ дөөрөө хаагүй. Аа. За хайртан. За. За. А, бүгнийд мэдэх юм дий. Ингээ барайд ингэ. Аа, да. Та тэгвэл. Shh.
шулмын инээд юм уу? Нарийн хаолоод эмхтэй инээж аа. Юу гэсэн үг юм ингээд нэг хямсгаасан. Гэдэг юм инээд үү. Харин ядаж нэг 5 секунд баримаар байна. Аа зүгээр. Тэгвэл би ингэж Баасан гатцсан юм ингэ санаа. Яа наач юм уу байлаа. Наач худлаа юм. Үнэ үе за. Тэг миний дахан гараа. Байд штэ тэгж инээд. За ерөөсө би л барах хажаад гэх шиг байна да. Ялаа. За за. Би ялна. Төлхөн ялтыг үг. За, би таяр нэг ингэж инээлдэж үзлээ. Манай блог үзэж байгаа үзэгчид бас гэр ихтэй инээлдэж үзүүлтэй. Хэдийн анзар инээж чадах нь. Би яг үүнд бол 20 хэдийн анзар бол инээж чадсан. Тэ тийм үзүүлэлтээ хараа тэгээд. Харья л та. Тэлэрч би чамаг ялчих гээд байна шүү дээ. Харин харья л та тэг ялаач тээ. Хайли харья. За, нэг. Хайр. Гору. Дөрөв. Тав. Зураг. Хараа, тохордоод байна зарим. Чи зүгээр өсөг хийлж инээснээр л ялгаад байгаа юм шүү. Уу адилхан байна, хараа. Харин ингээ өсгнүүдийн ави. Өсгөн. Хоолооны өнгө нь адилхан байна. А химэнхэн нас. Энэ тэн зүгээр л чи амаа аа үхүү гэмээд байгаа хөө тий. Тэгэл би харин 20 дүү ави үсгээр ирнэ чаднаа. Тэгээ бэ. Чи ийм үсгээр ирнэ гэж ярих юм болоод шүү. Чи тэгвэл хоёр хос ихшгээр ирнэ дээ нийлвэс үсгээр ирнэ чадна. Аа. Аа. За тэгвэл за чи тэгвэл аюу хизүү үсгийг надад хэл би шууд юм шээ. Ишчээ. Та би чам зүг ингэж сая. Та чи нэг яг эмхтэн шиг инэ. Гэ эмхтэн шиг жан хизээ. Окей эмхтэн хий хий гэж инээдг хүн уучлаарай. Энэ хаалган сөөцөө юм. Гэний гимхтэй хүн нэг ялдамхан хөөрхөн инээд үзтээ. За чи тэгвэл харья. Ирэхтэй хүн ингээ бааруутаа бөхчүүд чинь нүнжигтэй. Нүнжигтэй инээд зэр түрүүний хшигэ за харья. За харья. Түрүүний хшигэ нүнжигтэй. Цаа. Ийч чадахгүй яа. Гэх юм уу айши? Чад дистэй би. Атай хөгшин имэн шиг ине дэ. Хөгшин юм яаж ине вэ? За. Хөгшин. Пше. За тийм. За чи носон ингээд хамран битүүрцэн жоох хөгтөр ине дэ. Яа бүр нүднээс нүд бас гарчлаа. Өөр гоё, миний ари өөр гоё. Юугаар ине гэчмээр.
Нөө нэг миньон шиг. Би өөрийнхөө тийм нууц авиасуудтай ил гаргамаар биш. Би тэдрийг чи хадгалаад өөр яг хэрэгтэй юм даа. Яг тэр инээд чи халдвартай юм. Би өөр яг ийм инээж байгаа хүмүүсийг бичлэг үзье. Би бүр өөрөө бүгдлээ инээгээд заяа. Сонсоод нэг хүүхэн бүр амар олон янзар инээгээд. Тэдрийг чи уусаа шал хутлаа гэж авч үзлээ. Тэгээд зүгээр харж ийсэн. 3 дахь янз дээр, 4 дахь янз дээр ихлэж би өөрөө даагаад инээгээд. Гэж бүнгэрлэж аахгүй. Наад ихе инээд халдвартай. Тэгээд бичлэгт болоход би амар инэ гэж сүйдээ бүр миний инэдрээ дуусаа. Тэгээд яагаад юм инэ дээр хийж болох юм болоо гэж бодсоохгүй блог. Тэгээд хүмүүс үзэх юм бол яг ингээд инэ чи инэ дээр дагуулдаг. Хүчтэй юм билээ. Заа нэг үү. Йоо яа гэвэл. Миний ари ялсан за. За баярлалаа. Амжилт. Хан чам жоохон массаж хийж өгч за. Тэгээд харин хүзүүгээ л жоохон бариулмаар энэ хүзүүний дэс. Одоо юу? Тийм. Найч. Таа гэсэн байлаа. Яа. Тэг би хийх зам үзүүлэх чинь хараа битгий гайх. Ямаг битгий гайхаарай. Хийх гэсэн юм бол чи би ийм юм авсан. Энэ 150 крон. Гэ 150 крон чи үлээ Монгол мөнгөөр. Би бичиж чамаа. 45 мянга тий. 150 крон тийм үү? За мэдхүү. Энэ дараа хөрхөн батарей энэ батарей цаг бүр ирсэн биш. Үгүй ч. Зүнд чикэн. Аларм гинэ аа за ийм юм тагтай. Одоо энийг яадаг вэ гэхлээр Түшин намба байнг тэр гэрлийг унтраа, энэ гэрлийг унтраа гэд. Эсвэл би унтраа, чи унтраа гэл хэлэхтэй. За тэр асуудлыг чинь шийдэхин тулд өнөөдөр 150 кромынх 50 кромд хямдарсан байна. Ийм чухал юм ээ. Энэ одоо нэлийн хойчныхан завгүй шүү дээ энэ бол. Тийм үү? Миний орчмын завгрууд нь бүр байх. За. Тэр нь бүр арай л лог за. Аа. Өсөлт дрийг авчихсан шүү дээ. За. Одоо I'll show you. А тэнд гэрэл асчихсан. Ойо, энэ 28 шүү дээ. За. Энийг нэг болгосон жол нь за энийг асчих өтер шүү дээ. Тараа! Аа. Атал унтраа хав. Цаатик. Ой ой ой. Аа. Ай. Аа. Ойо. Гоё юм бэ. Тэр ингэж хорон дээр ирсэн ингэ унтраасан шүү дээ. Нэс басаж унтраах ш тий. Одоо ер нь олмол харгалах залхуур гэдэг. Дай энэ юм шүү дээ. Ай. Ой ай. Ой аа. Гайо. Дөрөв. Нэг нь хаа нэг юм бэ? Нэг нь шинээр аа. Энийг чи авах гэсэн юм баггүй. Тэгээд үтэн ажиллаа. За, системи мөнгө өгөөд яхав гэсэн чинь 50 грам гэсэн. Ийм гоё юм гівлүүлж үзэх чинь аа. Төшөө галтгааны өрөөгөр хоол эргүүлээд юм идэв явж байгаа. Би бол турах гэж байгаа учраас юм идэхгүй гүрийж байна. За, Наад брендинг. Ийм гоё. Тоглоомыг одоо өгсөрч дээр тоглох гэж байна. Одоо энэ гэрийн тухай хин хамгийн сайн мэддэг мэдлэг нэрээ харцгаая. А би сайн гой харагдчихсан. Говцсан мөр. Би чи могоо штэ. Харин чи юм говцтай ах юм уу? Тийм гой хас тэ. Монгол хорч хүм гэдгийг одоо харъя. Энээр буруу онголгоо. Аа за нүүдлэл нөө. Оо мэдгүй бод би бодоо алга эсрэг. Тарарараа. За юу вэ харуулаарай яар та. За энэ ингээ бодоод өнөд нэм шиг вэ. Энэ юу шал нь вэ? Энэ ном нь вэ? Заарна. Ха? Заарна ха нэр мэр нэх тий. За тэгтээ наахаа уншихгүй хоёлаа өөртөө мэдгийг шалгая гэхөө. Мэдлэг гэж би бүгдийг мэдчих. Би жинкэ хориг гэр барьж ирсэн. Яа? Нэр нь шүү.
Би имээ дээр авахдаа имээг гэрийг нөлөөлсөн энэ өннөд мэн. За. За энэ эсгийн хан тооргоос мэн. Үл ямар хөөрхийн. Али их чингис юм уу? Тийм бэ. Хөө тийм үү ямар хөөрхийн. А тийм үсэ энэ гэрийн бүрээс нэ. Йоо за. За чи гэрээ явах тул дараалиг мэдэх юм уу? За тэгэнгүүт. Юунаас эхлэе? Шалнаас эхлэх үү? Мэдээ шалнаас эхлэх шүү дээ. За. Дайнд одоо нөгөө юунууд нь байна? Хаалга маалга нэ, тэ? Хаалга бүх тал. Энд ямар материалтай юм? Зүгээр цаас юм байна. Аа, окей. Өсөрт. За, тайлгуул юм за гэсэн. Аа, танай чих гоё юм биш үү, тэ? За. Тэр гэр дотор одоо тэнд нэг ар өгсөрсөн байна. Имейл нь. Имейлээ жоохон доош тарахгүй л амар дарваага дээш гарсан. Харин тийм ээ тэр имейл айгүй хэцүүсэн. Имейл юм нөх тэр энд имейл чинь хин дөө жоохон. Иш нөө. Жоохон наа. Хөхөрний дээр үү доороо? Тэр хөхөрний. Имейл ч одоо яг одоо уулын дээр энд ор орно тийм. Уулнаас нь доош л байх хэвээр. Одоо ч нэг имейл хазаар чинь их залдаг болсон билээ шүү дээ. Тэр үзвэрлэн маягийн тавих юм уу? Хэрэглээний маягийн тавих юм. Хэрэглээнийх бол бүрээс чинь доох нь байх аа. За. Гэрээ бүрчлээ. Гэрээ сураг гараад л яачаа. Хаалгад байгаа. Өөрхи юм аа. Үнтэй энийг бас хаалганаас онгоо штт. За. Гэрээ ууртаа бүрчих. Аа. За дахиад сууд. Аа. Аймар юм аа. Өөр юм уу? Ой. Багасаад ээ. Одоо чихий шаарвал та. Жохон дэлгэл. Элэг шингэж. Аа! Яе. Тасаад тийм. Аа! Хөө яаж байгаа юм? Хөө яаж? Хүндэтгэж байна. Зүгээр л барина шүү дээ уртаа хараа. Хоёр хараа харагдуулж байна шүү дээ. Гэхдээ зүгээр уртаа байна. Яамаг ч. Аа, ингээд тийм. За. Аа, атал битэр энийг ингээ гоё. Хөө яа. Нэг гоё гэртээ сүмнэр болгоод тий хадгална тий ийм гоё гэр бас ингээ та нараас аваад гэртээ гоё угсраараа тий шивээдэд бас өргөө цагаан гэр бас барих хөөр тавилан бас байтгал юм байна бас байтгал юм тий энийг гэр бариаг үгч хийх юм тий штэ яг гэр оомт тий за ингээ шивээдэд ийм гоё гэртээ We'll be right back.